Сайн байцгаана уу? Та бүхэнд маш амттай болдог шарсан талах хийх аргаасаа хуваалцаж байна. Хідэн талах шарахаасаа шалтгаалаад хэмжээг нь та бүхэн тодорхойлолоорой. Мөн элсэн сахарны оронд сахар их хэрэглэхийг хүсэхгүй байвал ванильны сахар ээж амт өндөр нэмж болно. Синамон нэмэх нь бас амт өндрийг маш гоё болгож амтанд нь цогцдог байгаа. Өндгөө ууслан жигд сайн хутгаж өгөөрэй. Талхандаа шингээ холцоо ууслан сайн дэвтэж өгөөрэй. Тэгэх юм бол талх маань зөөлөн маш сайхан амттай болдог байгаа юм шүү. Яг энэ аргаар нэг давхраар ч гэсэн шарж болно. Гэхдээ энэ хоёр давхар нь илүү гоё зузаан хөвсгөр бас чиглэг болж өгдөг байгаа. Тэгээд энэ яг нэг хүний порцонд тохиромжтой болно. Тэг хүүхдүүд маш дуртай амтархаа иддэг байгаа. Туршиж үзээд та бүхэн таалагдах юм бол коммент хэсэгт хуваалцаарай. Талхныхаа дээд хэсэгт нь сахар цацаж өгсөн байгаамаа. Сахарны оронд maple syrup, зөгийн бал, хайлуулсан шоколад ч гэсэн урсгаад идэж болно. Маш гоё амттай болдог. Хайртай хүмүүстээ өглөө өдрийн цайнд хийж өгөөд коммент хэсэгт хуваалцаарай. Баярлалаа.